За ардын намын даргын асуудал төрийн ордонд ороод ирлээ. Одоо өнөөдөр бас засгийн газраа огцруулна, улсын хурлын даргаа огцруулна гэдэг гарын үсгүүд өргөн бариад эхэлж байна. Таны хувьд юу энэ тал дээр ямар байр суурьтай байгаа вэ? Өмнө нь бас засаг огцроход таны хувьд сайдаасаа буужсэн юм шүү дээ. Тэгээ эрх баригчд бол үнэхээр энэ дотоод хагарал зөрчил нь Монгол ардын намын хэрүүл тэмцэлд төрлөө бол орлоо. За эхлээд засгийн газрын асуудал ярьж ирсэн. Одоо Монгол улсын парламентын түүхэнд байгаагүйгээр одоо сүүлд улсын хурлын асуудал болж хувирлаа. Монгол улсын үндсэн хуульд бол ерөөсө тодорхой заасан байгаа шүү дээ. Улсын хурл бол төрийн эрх барих дээд байгууллага. За миний бие ч гэсэн бас сайдаар ажиллаж ирсэн. Энэ үедээ улсын хуралд байнга хүндэтгэлтэй хандаж ингэж ажиллаж ирсэн. Үе үеийн засгийн газар бол ингэж ажилладаг. За энэ бол бүр парламентын түвшинд ингэж нэг намын дотоод даргын төлөө тэмцэл ингэж хорцож ирсэн түүх алгаа. Тэгээд энэ хамгийн хортой асуудал нь юу вэ гэхээр одоо яг манай монголчуудын хувьд хамгийн чухал үе болж байна. Хүүтэрч эхэлж байгаа. Үйлчлэлийн бэлтгэл. За тэгээд энэ өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн нэмэгдэл. Гадаа өдөр болгон 1000 багш ирж 1500 багш ирж агсаж штэ. Ордон гороолж байна. Ахмадууд хөөрөх юм нь одоо 40 хоног энэ гадаа өсгөлэн зарлаад итгэвэр нэмээчээ гэсэн. Энд хариулт хүн алга. Гар үсэг зурах, огцруулах, шаардлага өгөх юм хүмүүс олон байна. Тэгээд энэ хэрүүл бол дэгдэж явсаар байгаа. Хуучин бол улс төрийн хэрүүл бол засаг дээр очиод замхардаг байсан. Одоо бүр засгийн газар улсын хурлын хоорондын асуудал болж байгаад харамсаж байна. Улсын хурлын гишүүний хууль тогтоогчийн хувьд бас харамсаж үлээж авч. Таны хэлийг нь яаж харж байна? Төсөв бас зодтолдоод байх нь шийдэл юм уу? Гэхдээ ингээд удаан зодтолдоод байх нь Монгол улсын хувьд ерөөсөө хинч очихгүй шүү дээ. Энэ хүмүүс хоорондоо эрх мэдлийн төлөө тэмцэлдэж байгаа цаана Монголын төр суларч юм, ажил унж юм. Энэ хоорондын яам тамгын газруудаар юу болоод байгааг юм хинч мэдэхгүй шүү. Их хурлын хугацаанд багтаж төсөө баталж амжгаа юм. Юу гэж харж байна? Төсвийг баталж амжчихлаа шүү дээ. Гэхдээ ардчсан намын бүлгээс байр суурь гаргасан. Энэ төсвийн хилцүүлгийг бол одоо буцаа гэсэн юм байр суурь гаргасан. За бүлгийн гишүүнүүд бүлгийн байр суурийг дэмжиж байгаа. Энд хагарал тэмцэлтэй энэ асуудлыг бол шийдвэр гаргацсан маань энэ асуудлууд хурдан зэгслээд явах хэрэгтэй л гэж үзсэн. Гişүүд хоёр асуудал байна. Та одоо аль нэг талын биш гар үсэг зурсан уу? Хоёр дахь юм бол та өөрөө хууль зүйн дотоод иргэн сайдаар ажиллаж байсан тийм. Улсын хурлын гишүүн энэ хоёрыг одоо ингэж сайдаар томилох энэ шийдвэр одоо тодорхой болчихлоо ш. Тэгэхээр таны хувьд ер нь энэ үйл явцыг юу гэж харж байгаа юм? Мэдээж зарим гишүүдийн зүгээс бол одоо тухайлсан нэг хэрэг дээр ингэж онцолж одоо хууль зүйн дотоод иргэн сайдын томилгоог оруулж ингэдэг талаар шүүмжлэлтэй хандах бас байна. Ер нь хууль зүйн дотоод иргэн сайдын үндсэн чиглэл бол хууль зүйн бодлогыг боловсруулдаг. Дотоод хэргийн чиглэлийн буюу гэмтрэгээс урьдчилан сэргийлдэг нийгэмд энэ хууль ёсыг сахилдаг байгууллагын үйл ажиллагааг удирдлагаар хангадаг юм л албан тушаал. Тэрнээс биш тухайлсан яг хэрэг маргаан дээр яг гардаж ажилдаг хүн бол биш шүү. Тэгэхдээ бодлогыг боловсруулдаг. За ийм ч учраас одоо миний би хууль зүйн дотоод иргэн сайдаар ажиллаж байхдаа нийгэмд оршин тогтноод байгаа шудраг бус үзэгдлийн гол үндсэн энэ авилга байна. Албан тушаал ашигладаг явдал байна. Ийм учраас хууль бус хөрөнгийг хураая гэд багц хуулийн төсөл боловсруулаад өргөн барьсан. За энэ намрын чуулганаар хилцэх асуудал 24-т байх жишээ. За эхний асуултын хувьд бол миний бие өнөөдөр ямар ч бичгэн дээр гар үсэг зураагүй. Гэхдээ нэг зарчим байна. Ардчсан нам ажиллаж ирсэн хамтарсан засгийн газрыг Монгол ардын нам эрх баригчид огцруулах ёстой гэж огцруулсан. Өнөөдөр эрх баригчид өөрсдөө өөрийнхөө засгийн газрыг огцруулъя гэж хахад та нарын засгийн газрыг хамгаалаад суужээ гэдэг ардчсан намын зарчим ерөөсөй байхгүй. Урд өмнө ардчсан намын түүхэнд ийм явдал тохиолдож ирсэн. Монгол ардын нам дотроо хуваагдаад засгийн газар огцруулъя гэхэд зарим нэг ардчсан намын гишүүд авч үлдээд за энэнийх нь хор уршгаар ардчсан нам өөрөө нийгмийн дэмжлэгийг алдчихсан, ялагдчихсан гашуун туршлага байгаа. Ийм учраас хүний засгийн газрыг өөрсдөө огцруулъя гэдээ явж байхад нь өмөөрөхгүй гэдэг ийм зарчмын хатуу байр суурьтай байгаа. Өнөөдөр засгийн газрын гишүүд гарч ирээд мэдээлэл хэлээ л дээ. Гишүүд бол нэгдвэл байр суурьтай суултмал байгаа. Таны хувьд бол засгийн газар одоо тэрүүгээр явж байгаа гайг ан дээр дуудахгүй гэдэг байр суурийг илэрхийлж байгаа шүү дээ тийм үү? Би ерөөс эхнээс тийм байр суурьтай байсан. Ардын намын ирвэл ардчсан нам багт хамаагүй. Огт хамаагүй. Өнөөгийн Монголын төрд үүсэж байгаа асуудал ардчсан нам багт хамаагүй. Тэгэхдээ ардчсан намд юу хамаатай вэ гэхээр ардчсан намд энэ Монголын ард түмний эрх шиг хамаатай. Ардчсан намд энэ Монгол төрийн үйл ажиллагаа хамаатай. Ийм учраас өнөөдөр энэ байдал бол ингээл одоо та бүхэн харж байгаа шүү дээ. Өдөрт 2-3-аар гарч ирэл ээлжиж мэдээлэл хийгээл нэг юм яриад нөгөөх нь нэг юм яриад эргэл энэ эрх баригчдын одоо хэд хоног үргэлжилж байна юм.
Энэ дотор ажил ярьж ард түмний амьдралыг ингэж сайжруулах, цалин тэтгэврээ ингэж нэмчи, үйл төчнөлийн шаардлага хүлээж авчиг гэсэн нэг яриа байхгүй. Тэр энийг эцсүүлэх арга бол одоо нэгэнтээ улсын их хурл өргөн баригдсан байгаа. Энэ засгийн газартай холбоотой асуудлыг шийдвэрлэх ёстой гэсэн байр суурьтай. Шийдвэрлэхдээ бид бол энэ хүний нам, Монгол ардын нам эрх баригчид дийлэнх нь өөрсдийнхөө дундаас бүрдсэн засгийн газраа ажиллаж чадахгүй байна гэдэг хахад арчилсан нам үгүй эднэр бол чадна гэдэг. Ингээд хин зарчим дээр байхгүй гэсэн байр суурьтай. Нэг зүйл байгаа өнөөдөр бүлгийн нэгдсэн шийдвэр бол гараагүй. Бүлгийн нэгдсэн шийдвэр бол одоогийн байдлаар гараагүй. Энэ дээр бүлэг бол хурлаа их баг. Манай гишүүд бол бүлгийнхээ шийдвэрийг дагах баг. Тэгэхдээ бид бол түрүүнд нь одоо чинь арчилсан намын сайд нар 8 сайд ажиллаж исэн засгийн газар дээр бүлгийн шийдвэр гараад би хувьдаа сайдаар ажиллаж исэн ч гэсэн орд санал өгөлгүй ингээд засгийн газар огцорч исэн. Зарчим ийм байдаг. Зарчим ийм л байх шүү. Бид бол энэ зарчмын дагуу явнаа. Тэрнээс өнөөдөр энэ хүмүүсийн одоо хинэн тэр намынхаа дарга болно уу? Хинэн одоо тэр ерөнхий сайдлаа болно уу гэдэг асуудал бол эрх баригч намын асуудал. Яг гэвэл Монгол Сүнслэг хуулиар тов тодорхой заагаад өгсөн. Улсын их хурлд олон болсон нам засгийн газараа бүрдүүлнэ гэдэг ингээд үндсэн хуулиар хатуу заагаад өгсөн баг. Энэ бол тэдний намын дутаад асуудал. Харин арчилсан намын хувьд анхаарах ёстой асуудал бол энэ өдрөөс өдөр тутам гүнзгийрч байгаа хоорондоо ингэж тэмцэлж байгаа байдал засгийн газар басна сүүлдээ их хурл руугаа орлоо. Энэ төрийн институцийн зөвшөөрөл хямрал авчирлаа. Энийг бол одоо нэн даруй хилцээд тасан зогсоогоод явах нь зүйтэй. Ер нь өргөн баригдж байгаа асуудлууд гişүүд өөрсдийн эрх хэмжээний хүрээнд балакан дээр гараа үсэг зургуулад өргөн барьж байгаа асуудлыг улсын хурлын тухай бол улсын хурлын тухай бол Монгол улсын үндсэн хууль заасныхаа хоног хугацаанд хилцээл явах хэрэгтэй гэж ингэж үзэж байна. Улсын хурлын дарааг огцруулах бичиг бас байх шүү. Та энэ дээр тэгж сонссон би бол хараагүй. Ер нь улсын хурлын дарааг бас ажлаа өргөжлүүлээд явах хэрэгтэй гэж бодож байна уу? Бас өөрчлөгдөх хэрэгтэй гэж бодож байна. Өнөөдөр арчилсан намаас бол тодорхой байр суурь гарсан шүү дээ. Энэ асуудлаа одоо шалгаж шийдвэрлүүлээ. Энэ болтол нь одоо арчилсан намын бүлэг энэ хуралдаанд бол суух бахан зүйтэй гэдэг бүлгийн шийдвэр гарсан. Тэгээ бүлгийн гишүүнийхээ хувьд энэ шийдвэрийг дагна. Тэгтээ ер нь Монгол улсад нэг зарчим байнга үйлчлэх ёстой. Ер нь хэнийгч бай. Энэ хурлын даргыгч бай. Эсвэл ерхий сайдыгч бай. Өнөөдөр улсын хурлын гишүүдийг ч гэсэн бас элдвээр нь бичээл хэлж байна. Хэнийгч гэмт хэрэг бүтээж болохгүй. Энэ дээр бас хэнийгч мэдээлэл байгуул, хуулийн байгууллага шалгахгүй өнгөрч болохгүй. Шалгаад хэрвээ хариуцлага тооцох ёстой гэж үзэх юм бол энэс хинч балтад зүгтэж болохгүй гэсэн. Энэ хуулийн алтан зарчим дээр л. За баярлалаа. Хүмүүс чинь засгийн газар унгал таныг Энэ хэрвээ өнөөдөр арчилсан нам бол удаа дараагийн хурлууд хийгээд арчилсан намын хувьд удаа дараагийн хурлууд хийгээд намынхаа гишүүдтэй уулзаад явж байхад нэгэнтээ ингэж ажил хийж яхад чинь та нарт хамтрахгүй гэсэн энэ намтай дахиж хамтарсан цэцэгт ороод хэрэггүй шүү гэдэг намын гишүүд бол маш их загж байгаа. Тэр нь бол зөвхөн нэг улсын хурлын гишүүний юм уу арчилсан намын нэг гишүүний шийддэг асуудал биш. Засагт хамтрах хэсэг гэдэг бол зөвхөн бас бүлгийн шийддэг асуудал биш. Энэ бол арчилсан намын төлөөлийн төв байгуулах бол үндэсний бодлогын хорооноос шийддэг асуудал. Би бол өөрийн байр суурь бол яг энэ гишүүдийн үгийг сонсох ёстой. Үндэсний бодлогын хорооныхаа шийдвэрийг сонсох ёстой гэдэг энэ байр суурин дээр байгаа. Тэгээд нэг зүйлийг хариуцлагатайгаар хэлэхэд сайдын албан тушаал гэдэг юм уу ийм зүйл бол яригдсан юм бол байхгүй. Тийм бол би хамгийн түрүүнд бүжиж гар үсэг зурсан байх, хардлаганд өртсөн байх. Би бас зарчмаа хэллээ. Өөрийнхөө засгийн газрыг огцруулъя гэж байгаа ардын намыг танай засгийн газар сайн байгаа шүү гэж хамгаалахгүй. За баярлалаа. За. Энэ асуудал нь